За сайн байцгаана уу. За энэ 7 хоногийн Монголоор сони юу байна контент мань ингээ эхэлж байна. За би энэ 7 хоногийн сэдвэр юм бол ер нь яг барьж авч чадахгүй яваад байсан нэлээ удаан үргэлжилж байгаа асуудал буюу энэ боловсролын байгууллага багш нарын ажил хаялтын тухай ярмаар байгаамаа. За та бүхэн бол бүгдөө мэдчихэж байгаа энэ бол одоо овоо удаан үргэлжилжлээ бас нэмээд эрүүл мэндийн салбарын хүртэл орж ирж байгаа буюу ерөөсөө энэ нийтийн албаныхан за ялангуяа одоо улс орны маш чухал толгуур багна болж байгаа энэ эрүүл мэнд болоод боловсролын салбарын үндсэн цалин хөлсийг нэмэхгүй бол ерөөсөө энэ амьдрах аргагүй боломжгүй боллоо гэсэн гол үндсэлтэй нэг юм санаа байгаамаа. За тэг яг хөө мэдээж хоёр талын байр суурь байгаа. Энэ хоёр талын байр суурийг хоёулынгийн тоомлж хүргээд за ер нь яах ёстой байдг юм бэ? Ер нь судалгаа шинжилгээ юу хэлдэг юм бэ гэдгийг нэг хэлээд за уншиж сонирхох боломжтой энэ судалгаануудаас бас хараарай гэдэг доор линк холбоос өдрийг оруулъя. Тэгээ та бүхэн бас сонирхож цааш нь харна үзье тэ. За хамгийн нэгдүгээр асуудал бол энэ саяны хэлсэн үндсэл дээрээс үргэлжлүүлээд ингээ явъя тийм үү. За үнэхээр одоо надад би өөрөө их сургуулийн багш шүү. За тэгээд миний одоо их сургуульд хамт сурч байсан нөгөө анги мангад байсан хүмүүсгээд найз нөхөд тосны усудаас ч гэсэн одоо хөдөө орон нутгата за Улаанбаатар ч гэсэн ингээ багшлаа явж байгаа найз нөхөд зөндөө байгаа. Бид нар бол ингээд таарч хараа амьдрал ах уу цэлэн цав ингээл хамгийн маяг ярилцчихлаа байгаа тийм үү. За цалин байгаа энэ бол үнэ тий. Одоо та бүхэн бүгдөө бол харж байгаа бах. Улаанбаатар хотод бол нэг сая 400 гаруй бол үндсэн цалин гараад за зарим нэг нэмэгдлэлүүд төр болдог. За өдөө орон нутгад бол сум өмнөд бол нэг арай өөр бас нэмэгдлүүд төр орж ирдэг гэж мэдчихэ тий. Тэгсэн ч цалин баг. Тэгсэн ч ерөөсөө цалин одоогийн нэг юм төвхтэй хэцүү ийм нөхцөлд бол ерөөсөө хүрэлцэхгүй энэ бол хэм хүнд ерөөсөө ойлгомжтой. Ерөөсөө нэг 2 сая гаруй 2 сая төгрөг нэмээд тий авлаа гэхэд энд ерөөсөө хүрээд байгаа болоод байгаа юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр цалинг бол нэмсэн ингээд өмнөх сайдын хамгаалалт тэгээд байгаа. Гүүг нэмэх нь бол нэмсэн тий. Гэхдээ үнэхээр илэх юм байсан тийм үү. За гэтэл одоо энэс хойш бол цалин нэмэгдээгүй энэ сайдын нүүрэн дээр бол нэмэгдээгүй ерөөсөө нэмэгдэх боломжч байхгүй нэг юм болчиход байгаа. За тэгэхээр энэ үндслэл бол тодорхой буюу багш нарын хэлээд байгаа яриад байгаа асуудал бол маш тодорхой байгаа. Тэгвэл цалин л минь зүрхсэн амьдралд хүрэлцэхгүй. Амьдралд угаасаа хүрэлцэхгүй байгаа ерөөсөө тодорхой. За нөгөө тал бол эхлээд бол ерөөсөө хариу өгөхгүй яг хөө тэр нөгөө нэг дарга цэрэг суудлын одоо нам момын даргын ингээд хэрүүл уралтай хоорондоо алцаантай байсан учраас энэ дэр нэг анхаарахгүй за энэ ч нэг болохгүй болов гэж бодож исэн юм шиг байна. За гэвч үнэндээ энэ ажил хаялт ингээ үргэлжлээд ингээ ер нь болохгүй нэ чи ингээд хичээл сургууль сольж орохгүй ингээд ах юм биш үү гэдэг асуудал үүсээд ирэнгүүт за одоо болохоо байлаа гэж бодсон юм шиг байна тий. Өөрөөр хэлэх юм бол улс орны энэ нэг чухал асуудлыг бол ерөн тэр сандал ширээнийхээ асуудлаас бол хойшин тавьж байгаад л тэр сандал ширээний асуудал жоохон шийдэгдэх маягтай болонгот орж ирсэн гэсэн үг тий. За тэгээд нэмья буюу ингээд нэг шатараатай нэмья яаж шууд 3.5 сая хүргэж чадахгүй байдаг гэдэг нэг юм асуудал ирсэн тийм үү. За 3.5 сая хүргэх боломжгүй өдр гэдэг бол тусдаа асуудал тий. Зүгээр тэр эдийн засгийн хүмүүсийн тооцоо өдр хийж яагаад яах өдр гэдэг нэг ийм юм дээр бол очих боломж байгаа юу хэмзээ өдр нь бол тий хугацаа өдр нь бол тусдаа асуудал. Тэгэхээр энийг түр хойшин тавьчаад энэ цалин нэмэхгүй гэдэг дээр л хэдүүл ярилцсан тий. За ингээд засгийн газар бол ямар ч байсан нэмнэ гэдэг дээр ирсэн. За гэхдээ яаж вэ? Тэ эх одоо оны 1 сарын 1-ээс хол одоо шинэ төсвөр гэсэн үг шүү дээ. Тэ төсвөр эх оны төсвөр хэрэгжиж эхлэх үе дээр бол нэг тодорхой хувиар нэмээд за дахиад 6 сараас ахиж тодорхой хувиар нэмээд 9 сараас дахиад тодорхой хувиар нэмээд ингээд явъя гэдэг тийм үү. За шууд ил тод зарсан нь бол шууд 20% нэмэхэр боллоо гэдэг ч юм. За ингээ 20% нэмнэ гэдэг ч юм бол үнэндээ нэг ойролцоогоор 200 хэдэн мянган төгрөг нэмэгдэх буюу за хэрвээ бид нэр яг ингээд болоод хоол цуглуулад явах юм бол одоо нэг 7 хоногийн хоол цуглуулах боломжгүй бас монголчууд 200 мянган төгрөгч нэрээ ярих юм бол тэ. За нэг ийм юм дээр бол очсон. За гэхдээ энэ нэг үйл явц бол яг ингээд нэг нь одоо 3.5 сая хүртэл нэмтэлчин бид нар хөдлөхгүйгээр нөгөөх нь ингээд за нэмнэ гэдэг. За ингээд саяны 5 дахаар ингээд тасалбар аваад үзэх юм бол хөрх юм уу шавар тунс шарын эзэнтэр наран баяр сайд бол
ямар ч үсэн эх 7 хоногоос хичээл ном оруулахар болж байна. Одоо хөл төрчний эвлэлийн туртлагуудаа бол бид нар ингээд яасан тохиролцоонд хүрсэн. Ингээд одоо энийг хэрэгжүүлэх гэж байгаа гэдэг нэг тийм нэг сонин гал унтрах маягийн үгнүүдэд хэлж ийсэн. За яг үүндээ одоо тим тохио гэдэг юм уу? Тим шинж тэмдэг бол ерөөсөө ажиглахдаггүй байна. Тэгэхээр магадгүй эх 7 хоногтоо ч гэсэн бид нар яг багш нар ажил хайсан эвэр хүүхдүүд сургууль цэцэрлэгтээ явахгүй байх боломж бол илүү өндөр байх шүү. За эндээс хэдүүлээ ингээд яг зүгээр үйл явц процессоо ингээд ерөнхий удирдгал маягаар ойлгочлоо. Яг яаж өрнөсөн бэ гэдэг нь хэдүүлээ боцоо. За энэ үйл явц ерөнхийдөө багш нарын ажил хаялт гэдэг үйл явц бол аль эртнээс эхэлсэн шүү. Ер нь ажил хайна гэдэг. За гэхдээ энэ үйл явцыг эхлүүлсэн хүн бол энэ үйлдвэрчний юу те Монголын боловсрол шинжлэх ухааны үйлдвэрчний эвлэлийн холбоо гэхээсээ илүү өнөөх нөгөө алдартай хоёр мөнх гээд эрэгтэй эмэгтэй нэг нь их хурлын гишүүн болсон, нэг нь одоо зөвлөхөн юм шиг байгаа. За зарим хүмүүсийн хардаж ярьж байгаа бол хамт амьдардаг ч эдэргээд байгаа те. Тэр хоёр нөхрийн нэг байгуулсан бас нэг юм төстэй нэртэй төрийн бас байгууллага байгаа. Багш нарын нэрийг барьдаг. Тэг. Гэхдээ одоо яг ийм албан ёсны холбоогоо бол төлөөлөх хэрэггүй гэж багш нар шүүмжлээд байгаа. Тэр байгууллага бол одоо Наранбаярын эсрэг маягтайгаар өнгөрсөн жилээс бол нэлээх ярьсан. За тэр гишүүн тэр хоёр бол Наранбаяр руу бол нэлээд дайрсан тий. Одоо Наранбаярыг бол янз бүрээр л хэлсэн. За энэ бол илүү улс төрийн ашиг сонирхолтой хэсэг байсан. За тэгээд нөгөө сүрхий тэр эмэгтэй нь бол одоо багш нарыг залдиж барьсан одоо тэр нэг 3 хүүхдийн байр савыг 4 хүүхдийн чөлөө байр савыг өгөөгүй. За тэгээд цаашлаад тэр багш нарыг байранд оруулна өдр гэж урьдчилгаа авчаад өгдгүү өдр гээд нэлээд мапантай нэлээд хэцүү нөхдөд байсан. За би ч гэсэн хувьдаа бол тэр хоёрыг одоо мэдэхгүй танихгүй учраас хоёулангийн нийгэм сүлжээгээрээ дагаал одоо үйл ажиллагаа хэлдэг юм үжил одоо багш нар бидний төлөөлөл байна гэж явдаг байсан боловч уучлаарай одоо жаах ухаад утсан чи нэлээд мапатай байсан улсууд учраас би бол одоо харин ч ихсэргүүцээд хэрвээ энэ хоёрын зохион байгуулж байгаа ажил хайлт хэрвээ энэ хоёрын зохион байгуулж байгаа ийм юм байх юм бол одоо хувь хүнийхээ үднэс би бол дэмжих боломжгүй битээ дэмжээрэй гэдэг ингээд өөрийнхөө хэмжээгээр орчныхонтой бол урайлж гэдэг юм уу те пост дээр оруулж ингэжсэн. За гэтэл тэр хоёр маань энэ зуны төгсгөлөөс энэ үйл ажиллагаанд ерөнхийдөө оролцохон болоод албан ёсны энэ үйлдвэрчний эвлэлийн ажлыг зохион байгуулад эхлэхээр миний хувьд бол илүү өтгөл төрөөд за үнэн байна зүв байна. За одоо энтэй ингээд яа гэдэг ингээд болцгоё тий. Хэрүүл тэмцэл буюу одоо энэ нэг багш нарын цалин цав юмыг нэмэгдүүлэх, нийгмийн байдлыг сайжруулах тэмцэл бол үний юм байна гэдэг ингээд аль болохоор өөрийнхөө боломжоор ингээд оролцох гэдэг юм уу те мэдээж би очиж оролцож чадахгүй байгаа ч гэсэн аль болохоор тэр тэмцэл хөдөлгөөний бичлэг зэргийг шеэрлэх, постлох гэдэг ингээд яасан. За ингэнгүүт одоо үгүй ядаж л миний нэг рилсийг өдөр бол нэг 300 гаруй мянган удаа өдөр үзсэн байлээ. За тэр багш нарын ажил хаялтын бол арай бага, эрүүл мэндийн ажил хаялтныг бол иймэрхүү маягаар ингээд үтсэн байлээ. Тэгэхээр бол энэ үнэхээр ингээд одоо юу гэдэг миний хувьд бол амхтаал олонд хүрэх гээд байгаа сэдвийн нэг юм байна. Та ч гэсэн бол одоо багш эмнэлгийн ажилтан хамаатан садан найз нөхдөд гэр бүл хүн гэж бол одоо Монголд байхгүй байх. Тэгэхээр энэ тэмцэлтэй юмыг бол дэмжиж ингэж туслах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол миний хэлэх гээд байгаа санаа ямар ч байсан тэр нэг хоёр нөхрөөс, хоёр мөнхөөс салж гэж нэг тусдаа албан ёсоор явж байгаа энэ нэг тэмцэл бол харин их зөв юм шүү. За зарим нэг хүмүүс бол одоо ингээд ахуй амьдрал хэцүү ингээд нийгэм улс орны эдийн засаг ингээд хэцүү байхад улс төрийн талд үйлчилж энэ багш нар ажил хайж ингэж гай болж одоо бараг л амраа бясалган эдрийн талд үйлчилж тэднэрт туслалаа гэдэр гэсэн бичсэн бэл өөчлөөрөө үгүй шүү. Харин тэр улс тарын гээд байгаа нөхдүүд чинь улс төрчөд байгаа нөхдүүд чинь тэр хоёр мөнхөө. Тийм болохоор энийг бол одоо энэ талын тэмцэл хөдөлгөөнийг бол дэмжих хэрэгтэй. За нэмээд бол эрүүл мэндийн байгууллагын ч гэсэн орж ирж цалин цаваагаа нэмүүлэх хэрэгтэй. Харин миний бодлоор бол нийлж нэгдэж тэмцэж болдгоо юм уу гэдэг асуудлыг энэ дээр тавьж байгаа. За яг уу ер нь бол зүгээр энэ хоёр салбарыг салгаад үзэхэд бол маш олон улсад ер нь ингээ статистикаар таад ч гэсэн авч үзэх юм бол эмчнэрийн цалин аюул өндөр байдаг. За багшийн цалин бол за ер нь ихэнх улсад хөөх юм үнэ. Ер нь бол нэг дунджаас юу хэлээд нэг юм байдаг. Гэтэл манай улсад багшийн цалин, эмчийн цалин чинь
Монгол улсын дундад цалингаасаа доогуур болчиход байгаа байхгүй. Та нар дундад цалингаа хайгаад үзэл дээ статистик гараад байна те 2 сая хэдвүлээ байз. Тэгсэн чинь тэрнээс дор цалинтай болчиход байгаа. Буюу бид нэр ерөөсөө муугийн жишээ дагаад байгаа байхгүй. Нэг сүрхий хөгжнөө өндөр болно, лаг болно, дэлхийн жишг түрнэ гал лаг болсон жишээг бид нар байнга авч ярьдаг. А гэтэл цалин савн дээр яагаад тэр лаг болсон жишээг авч ярьдаггүй юм бэ? Ерөөсөө ингээд 90 оноос хойш бид нэг неолиберал дэглэм шилжилтэнд ороод нийтийнхээ үйлчлэгээний хамаг байдлыг хайснаасаа болоод өнөөгийн юм чанар дээр ирчээд байгаа маа. За зарим нь бол их гоё юмуд ярьж лээ багшийн цалин нэмээд бол үнэндээ чанар сайжрахгүй шүү дээ. Яг ялгаа авахгүй л үйлчлэгээ та нар авна шүү дээ гинэ. Үгүй одоохондоо тийм баг. Гэхдээ урт хугацаанд уучлаарай ингэхгүйгээр энэ асуудлыг шийдэх ямар ч боломж байхгүй. Хамгийн үндсэн шийдэл бол ерөөсөө цалингийн асуудал тий. Цалингийн асуудал. За тэгэл цалин цавуу өвтэйхэн баталгаатай байж ижил энэ дээр чи яадаг. За энэтэй холбоотой олон жишээ бид нар ярьж болно тий. Нөгөө Финланд чинь жишээ дээр ингээд хэлцээд яриад байж болно. Тэгэхээр цалин нэмхийг бол одоо ерөөсөө ямар ч байсан хоёр тал хоёулаа шийдэлтэй бол цалин нэмэх ёстой гэсэн дээр юм бол дуу нэгтэй байгаа юм байна. За гэхдээ багш нар тэмцэж, ажил хайжээж засгийн газрыг ийм үг хэлэн дээр аваачлаа шүү. За зарим нь одоо ч гэсэн солиотой юм шиг мөнгө байхгүй дээр хуцаа сууж илээ. Мөнгө байгаа заа мөнгө байгаа. Харин юунд зарцуулах вэ? Юунд зарцуулах вэ те? Ерөөсөө л тийм асуудал. Болон балаа юмд зарцуулдаг шүү. Жишээ нь тэр жишээ хөрших хөдөлгөөнд 600 тэрбумыг зарцуулна гэж. Болооч те тийм солиотой юм байж л. Тэр чинь ерөөсөө мэдгүй би сүүлийн 200 өдөө явж малчтай уулзч ярилцлаа. Наа шинэ хөршөөн дээр чи сайхан үг хэлж байгаа хүн нэг ч байхгүй, нэг ч малчин байхгүй. Би л таараг уучлаарай. Би хэдэн малчинтай уулзсан тийм. За тэгэхээр ийм маягаар тийм ингээд яаж болно? За манай чагсаалтын одоо мундаг лаг супер ухаалаг гişүүд байна бас янз бүрийн юм яриад эхэлсэн байлээ тийм. Гэхдээ нэг сони юм байгаа шүү. Одоо манай чагсаалтын ухаалаг гişүүд юм байна. Тэр гоё ухаалаг мундаг санаачлаа. Яагаад оюун үрдийн засгийн газрын үед гарч байгаагүй? Одоо гараад байгаад нь л би жаахан гайхаад байгаа юм. Эсвэл одоо гарч байгаа юм шиг байгаа тэрэд тийм. За тэд нар янз бүрийн бас болчморч юм шиг санаа идэр хэлсэн байлээ. Одоо ямд тоомоо цөөлий идэр гэдэг тийм. За тэр ч та бүтэхгүй л бах. За яах ямар ч байсан бидэрт бол мөнгө байгаа юу вэ? Байгаа. Харин хаана зарцуулдаг вэ? Хэрэгтэй юмдаа мөнгөө зарцуулъя гэдэг нэг нөр ийм шаардлага орж ирэх боломж байгаа. За тэгээд улс орны одоо юу гэдэг эвтэйхэн аятайхан байгаа улсуудын одоо ер нь бол боловсролын салбар аюул өндөр нийгмийн гэдэг юм уу баталгаатай байдаг. За энэ бол цалин ямар ч байсан дундаж дээгүүр төвшөнд байдаг. Манайх шиг ингэж одоо дундажаасаа догшоо орсон цалин завнд ингэж байлгаж тарчлааж зовоодгүй юм байгаа тий. За тэгээд нөгөө нийгмийн хамгаалал гэдэг юм их өндөр байдаг учраас багш нар эдгээр дэрж байгаа тий. Давуу талууд их өндөр байдаг. Улсын бус улсыг жишээ элдэв юмыг хараад хөгжим эдэр гэл манайхан аюух ярьдаг. Яагаад энэ жишгийг харахгүй дандаа ингээ буруу жишгийг харж тий өөртөө ашигтай байдлаар асуудлыг тайлбарлаж идэг. Энэ нь бол одоо ойлгохгүй байна. За зүгээр хувь хүнийхээ одоо хардлага бодлогоор бол за яг ч одоо ингээ он дуусгаас 3.5 сая болох нэмэгч одоо боломж болцоо тийм шийдэл дээр бол очихгүй байх. Ямар шийдэл дундын шийдэл дээр очиж ингэж яах юм байгаа мэдэхгүй нь одоо яг үнэндээ бол одоо багш нарын цалин элдэв юмыг нэммээр байна. Хэрвээ та одоо энэ санаачлахыг бол дэмжижээвэл одоо энэ бичлэгийг цааш нь шеэрлж одоо хүмүүст хүргэж бас өөрөө өгсөн постлчгүй цалин цавыг нэмээчээ гэж ингэж дуу хоолой болмоор шууд багш нар дээр очиж тэр дэмжлэг хөдөлгөөнд нэгтгэхээс гадна өөрийнхөө нийгмийн сүлжээнд бас энэ агуулга юмыг түгэнэ гэдэг чинь бас дэмжлэлт нэгдэж байгаа хэлбэр шүү гэдгийг дахин сануулж хэлье. За тэгээд эх 7 хоногт ямар сонин сэдв болох нь тэр сэдвэрээ хэдүүлээ эргээд уулзцаая.